Байгалийн гамшигын давтамж бол маш их нэмэгдэж байгаа. Ялангуяа гал төмөр гарах юм бол ямархуу төвчөнд хүрээд байгааг бид нар харж байгаа. Одоогоос 2-3 жилийн өмнө Улаанбаатар хотын иргэн тойрон юу боллоо? Энэ зон гэхэд Оросын холбооны улс дээр төмрийн аюул өөрөө ямар төвчөнд хүргэсэн билээ гэд бид нар бүгд харж байгаа. Тэгэхээр ерөн сүүлийн жилүүдэд энэ гал төмөр унтрахтай холбоотой ялангуяа тусгай зориулалтын тоног төхөөрөмжөөр хангах, бэлэн байлгах, энэ зөөвөрлөг тэр битгэл тэр нефт бүтээгдэхүүний төмөр гарсан тохиолдолд унтрах хүчин чадалтай энэ техник энэ төслийн хүрээнд бас орж ирэх гэдэг мэдээллийг би бас сонсч байсан. Тэгээ энэ мэдээллийг бол 2-3 жилийн өмнөөс их ярьж ин онцгой байдлын газрынхан хөөцөлж байгаа. Тэгээ одоо орж ирж байгаа юм байна. Би бол 100% дэмжиж байгаа. Ер нь энэ нэг энтгээ холбоотой энд ярихад өнөөдөр онцгой байдлын ерөнхий газар тэгээд онцгойгийн хідэн гац нөөгчд яг хүнд үед ачааны хүндийг нуруунд дээр өөрөөд гардаг. А гэхдээ тоног одоо тэр байгаль орчин аялал жуулчлалын яам дээр болохоор төсөв бүтцэн байгаад байгаа гэд бас нэг тийм алдаа оноотой юмнууд бол байгаад байгаа. Тэгэхээр энэ зохион байгуулалтын юмнууд ч хийгээд онцгой байдлын энэ ерөнхий газрынхаа техник тоног төхөөрөмж бэлэн байдлыг бас цаашдаа энэ хүний нөөц хүчин чадлын нэг энэ төр төрөөс ус тууштай анхаарал өгчөл энэ бол өөрөө маш их ач холбогдол талаас ач чухал юм гэж би харж байгаа. Тэгээ одоо яг энэ дээр нөгөө Францын талтаа та нар бол хэдийнэ ярьсан өнгөрсөн онд энэ яг энэ зөэлийн хүрээнд орж ирэх тоног төхөөрөмжийг хэрхэн яаж ашиглах талаар шинжиж дэрж ажилласан гэж би сонссон. Тэгээ одоо ярьвэ энэ их хурлаар ингээд ороод батлагдсны дараа хизээ яг хэдийн хугацааны дотор энэ хүрээнд тоног төхөөрөмж энэ нэстэг тэрэг энэ багц хэрэгслээ авах уу? А тэрийг одоо Монголын гац нөөгчд Монгол шинжилт маань өөрсдөө шууд одоо аваад ажилуулахад бэлэн байна уу? Энэ тал дээр онцгойгийнхан маань хэр одоо бэлтгэлээ хангаж байгаа вэ гэдэг асуултыг асуумаар байна. За. Ариун буйн даргын микрофон чи 3 байна уу? 3 дугаар микрофоны үгүй. 3. За, оюун чимэг гишүүний асуултанд хариулъя. Энэ төсөл маань одоо 3 жилийн хугацаанд одоо хэрэгжихээр төлөвлөгдөж байгаа. Тэгээ төсөлтөй холбогдуулаад нисдэг тэргийн одоо нисгэгч техникийн ажилтнууд, инженер техникийн ажилтнуудыг бэлтгэх сонгон шалгуулалт эх оны 1 сараас 3 сарын одоо хугацаанд хэрэгжихээр төлөвлөж байна. А үүний дараа стандарт сургалтууд байгаа. Мөн одоо дадлагын нислэг зохион байгуулах сургалтуудыг үе шаттайгаар зохион байгуулахаар бэлтжиж байгаа. Ер нь бол ерөнхий хаврах ажиллагаанд явуулахтай холбогдуулаад нийт 44 одоо хүний оронтойг бид бүхэн одоо эх оны төсөв суулгахаар бэлтжиж байгаа. Хэрэг одоо энэ төсөл хэрэгжихээр шийдвэрлэгдвэл эх оны төсөвт одоо энэ оронтойг тусгаж одоо ажилланаа. Дээр нь одоо Францын талаас ялангуяа энэ нисдэгний оператор техник ажилтнуудыг бэлтгэх хүрээнд шинжээчд мөн одоо инженер техникийн ажилтнуудыг сургаж бэлтгэх энд ажилуулах бол зардлууд энэ төсөлд бол давхар суусан байна. За баярлалаа. Тэр биш тав гишүүний микрофоны үгүй тэр биш тав асуулт асууя. Сайн онц